Та бүхэнтэй өнөөдөр мэндийг хүргэе. Өнөөдрийн сургалтаар Joy Studio програмын SlopW ашиглан ил уурхайн хажуугийн тогтворчлтыг нь үнэлэх талаар ярих болно. За өнөөдрийн сургалтанд зориулсан магмын гадалтай зохиомл ил уурхай CliffFrog ашиглан байгуулсан байгаа. Уг уурхайд болохоор улаан өнгийн лейзертэй болохоор энэ хагарлынх нь damage зоныг илэрхийлсэн байгаа. Мөн уг уурхайгаас харахад хагарал нь болохоор 100% ханы ер нь бол дайсан байгаагаар ер нь бол эсдэлтэй гэж үнэлэгдэх тул 100% хан дээр зүсэлтийн үнэлгээ хийя. За зүсэлтээ хийхин тулд хагарлаа дайруулан мөн тухайн ханых нь хамгийн өндөрлөг цэгийг болон уурхайн ёроол улаа дайруулан зүсэлт хийя. За нэг иймэрхүү шийдэж. Энэ зүсэлтээ болохоор зүсэлт босоо зүсэлт нэг гээд нийлэлчээ. За зүсэлтэн дээр болохоор геологих мэдээлэл зааж өгөх шаардлагатай. Энэ сонголтыг зааж өгснөөр яг зүсэлтийнхаа хийсэн хавтгайн дагуу зүсэлтээ хийх байгаа. За саяны хийсэн зүсэлт маань одоогийн байдлаар хагарлаа дайсан 100% хажууг дайсан байдалтай ингэж харагдаж байгаа. За энийг одоо AutoCAD руугаа экспорт хийх. Экспортын төлөлт нь болохоор DXF, DVG одоо Bentley-ийн файлын тэгэн форматтай экспорт хийх бөгөөд DXF-ийн хэвлэлээ сонгож өгнө. За хэвлэлээ ингэж зүсэлтээ ингэж дайруулж авлаа. Тэгээд мөн сургалтын зөвлөгтэй тул зөвхөн нэг зүсэлтэн дээр жишээ аван хий. За Joy-Studio програм руу болохоор шууд анализийнхаа төлөвийг сонгож олж болно. Хэсэг юм бол шинээр үүсгэж байгаад хэмжээгээ сонгоод тэн дээр нь болохоор яг 3D анализ уу, 2D анализ уу, 1D анализ уу гэдгээ сонгож өгнө. 2D анализээ сонгоё. Тэгээд 2D анализээ сонгосны дараагаас яг ямар төрлийн анализ хийхээ сонгож өгнө. SlopW, Save Sigma гэх анализын төлөвлөдөөс SlopW-гийнх нь Limited Equilibrium метод буюу хязгаарлагдмал тэнцвэрийн аргыг сонгожийнэ. Sigma W нь болохоор Finite Element метод буюу төгсгөлөг элементийн аргаар анализ хийдэг тул өнөөдрийн сэдвийн дагуу Limited Equilibrium методыг сонгож өгнө. За нэрийг нь Lim гэж сонгочихъя. За анализын төрөл нь болохоор Lim байгаа. Аргачлал нь болохоор
Morgenstern Price, Spencer Bishop Jumbo гэх энэ аргууд байгаа. Энэ аргууд дундаас Morgenstern Price-ыг нь сонгож өгье. Сонголтыг нь ярихын тулд эхлээд баг зэрэг онлыг нь дурдъя. Just программын SlopW Limited Equilibrium метод нь яг яадаг онлын үндэстэй арга вэ гэхээр лим нь болохоор тухайн уултын массыг entry slice-ууд буюу блокуудад тухайн блок бүрт нь момент болон хүчний анализуудыг хийн хооронд нь тэнцвүүлэн бодолтыг хийдэг аргачлалгаа. За тэгэхээр момент бүрийг нь бодохдоо болохоор тухайн оруулж өгч буй параметруудын чин нормал хүчтэй сейсмик мөн цэгэн эсвэл тархмал хүчтэй мөн усын нөлөөнүүдийг оруулж өгч байгаа. За түрүүн болохоор Morgenstern Price-ыг сонгож өгсөн байгаа. Тэгэхэд яагаад Morgenstern-ыг сонгосон бэ гэдэг нь тогтворчлтын ихтгэлцүүрийг боддог комьюноос бас шалтгаал сонгож өгч байгаа. Энэ FX гэдэг нь болохоор ямар төрлийн арга сонгож байгаа вэ гэдгээс нь шалтгаалаад өөрчлөгдөнө. Жишээ нь Morgenstern Price биш Spencer Fellows маягийн аргууд байх юм бол FX нь шууд 1 болж өөрчлөгдөнө. Энэ уртлын ламбда гэдэг тоон болохоор түүний эсэнчлэн хүч болон моментыг нь хоёуланг нь тэнцвэржүүлэх зорилготой программынх нь өөрөх нь хайлтынх нь байгаа даа. Энийг болохоор програм өөрөө олж аавна. гэдэг нь болохоор хүч нь байгаа даа. Зүсэлт бүр дээрх блок бүр дээрх бодогдож буй хүчнүүдийг энд бас хэлж өгч байгаа. За аргачлалууд нь болохоор түрүүн JavaScript програмтай байсан эдгээр аргачлалууд нь хоорондоо юугаараа өөр юм бэ гэхээр түүнээс нь Bishop нь болохоор момента бодож үзээд force equilibrium буюу хүчний тэнцвэртэй боддоггүй гэдгээр ялгаатай байгаа. Энэ Morgenstern Price нь болохоор моментаж бодно хүчтгэлийнхаа тэнцвэрлийг ч гэсэн боддог давуу талтай байгаа. За энэ үслэгтээ харах юм бол харагдаж байгаа. Момент болон хүчээ хоёулангийнх нь ламбдаг нь өөрчилж ламбдаг нь өөрөөр өгж үзээд энэ хоёрыг огтлцож байгаа цэг нь болохоор момент болон хүч нь хоёулаа яг тэг дээр тэнцэж байгаа үеийг нь ламбда 0.042 гэдэг ламбда тоон дээр тэнцэж болох энэ Morgenstern Price-ийнхаа коэффициентийг нь олж авч байгаа маа. Харин Bishop-ийнхаа тулд болохоор шууд түүний FX гэдэг тоогоо шууд 1-ээр өгчдөг тул ламбда тооцогдох байгаа маа. Шууд энэ дээр байгаа. Тийм болохоор Morgenstern Price нь болохоор moment force хоёулыг нь боддог давуу талтай болохоор энийгээ сонгож өгнө. Bishop болон Jumbo Spencer-ыг сонгох тохиолдолд нь болохоор тийм яаралтай нөхцөлд эсвэл тийм хажуугийнх нь геологийн тогтцол болон бусад геологийн нөхцлүүд нь хялбар байгаа тохиолдолд Bishop, Spencer, Jumbo эднийг нь бодож болно. Мөн Morgenstern Price-ийнхаа үр дүнтэй харьцуулахын тулд эдгээр аргуудыг нь бодож өгнө. За энэ half sign гэсэн болохоор яг Morgenstern Price-ийнх нь бодолтынх нь функц нь half sign constant гэдэг функцүүд байгаа. Энэ дундаасаа илүү гүнзгий анализийн үр дүнтэй ч юм уу эсвэл яг тийм онцгой комплекс геологийн тогтцолтой үед нь эдгээр аргуудыг нь сонгож өгч болно.
Энгийн үед болохоор half C-ний сонгоод өгч болно. За энэ PWP condition гэдэг нь болохоор pour water pressure хэлж байгаа. Анз автах усны даалалтыг нүкс үүдэх усны даалалтыг хэлж өгч байгаа. Энийг нь болохоор ямар нэгэн тийм гэдэг геологийн дата байхгүй, тийм пизометрийн дата байхгүй үедээ ч юм уу, тийм үед нь энэ ρ коэффициент гэдгийг сонгож өгч болно. Энэ ямар коэффициент байдаг вэ гэхээр тухайн литлогд хэр хэмжээний одоо ус агуулгадаж байж болох вэ гэдгийг нь хэлж өгнө. Одоо жишээ нь 0.1 гэх юм бол тухайн нийт литлогийн масс нь 10% л устай байна гэж байж болно гэж өгж болно. За энэ staged pseudostatic analysis нь болохоор одоо seismic нөхцөлөө ямар хөө өгөх вэ гэдгээр юу нь ялгааг нь өгж болно. Андроын тестинг гэх юм бол одоо тухайн хүйс ялангуяа одоо барилгын геодын инженерчил ашиглагдаж болно. Тухайн шавар хүйс нь болохоор тийм андроинд буюу их усахыг үедээ ч юм уу сонгож өгч болно. Мөн мэдээж нарийн лаборатори болон судалгаа шаардлагатай тулд одоохондоо нэг номоор авчээ. За энэ болохоор яг гусалтаа ямар аргачлалаар хайх вэ гэдэг нь байгаа. End-to-end exit automatic sage гэх энэ аргуудаас ер нь бол тухайн хажуугийнхаа гултнуултыг ямар төрлийн гултнуулт байгаа гэдгийг таамаглаж бас сонгож болно. Жишээ нь end-to-end exit гэдэг нь болохоор одоо circular төрлийн буюу одоо тийм дугуй төрлийн гултанд сонгож өгч болно. Эсвэгээрээ automatic sage ч юм уу block specified гэх юм бол одоо circular бус тийм блоклог вэж төрлийн буюу тиймэрхүү гултнуултын үед бас сонгож өгч болно. Хэдүүлгийнхэн сонгож авсан зохиомл бүтээсэн зохиомл одоо геологийн мэдээлэл нь болохоор магмын гаралтай буюу ан цав аркуудын одоо дундаж 55-аас 60 ойролцоо ан цав ихтэй circular failure бага бах магадaltaй гэдэг учраас automatic sage сонгоод өгчээ. За энэ automatic sage дундаасаа automatic sage-ийн алгоритмын төлөв нь болохоор particle swarm, differential, тэгээ Cuckoo sage гэсэн 3 бас ийм хоорондын ялгаатай байгаа. Одоо particle swarm нь болохоор ерөнхий бүх төрлийн гултнуултанд одоо ер нь зохицож болно. Differential evolution гэдэг нь болохоор том цар хүрээнд тухайн хажуугийн одоо бүхэлдээ одоо крестээс тоо хүртэл том гултнуул байдаг ч юм уу, эсвэл дугуй, эсвэл ямар нэгэн төрлийн circular байсан ч болно. Тийм үед нь энийг сонгож болно. Энэ арын сул тал нь гэх юм бол маш их одоо цаг авдаг байгаа. Cuckoo sage нь болохоор илүү тийм комплекс литологийн геологийн тийм комплекс уурхад ер нь сонгож боломжтой. Түүний эсэнчлэн одоо circular биш тийм вэж төрлийн circular биш вэж төрлийн non circular төрлийн тиймэрхүү гултнуултад энийг сонгож өгч болно. Мөн particle swarm-аас доотлоо үед нь болохоор илүү их хайлтын цаг амах асуудалтай байгаа. За энэ болохоор нийт хэдэн удаа бодож үзэж хайж үзэх вэ гэсэн тэр ялгаад байгаа. Энэ тоог хэсэгт басан тухайн анализийн үр дүн илүү удаж гарна. Мөн тэр тусмаараа илүү үр дүнтэй болж гарч өгнө. За энэ дээр туршилтын зорилготойгоор 150, эйжентийн тоог нь 50 гээд 7500 авчээ. Тэгээ гултнуултын төлөвийн болохоор circular биш spline гээд одоо non circular төрлийн гултнуултад байж болохоор хэлбэрийг нь авахын тулд туслах зорилготой spline хэлбэрийг сонгоод өгчээ.
Мөн minimum sleep surface болон minimum surface volume нь болохоор одоо улс нуулт нь хамгийн багадаа хэдэн метрийн гүнд байж болох вэ болон хамгийн багадаа хэдэн метр куб голлт нуултыг одоо ялгаж авч үзэх вэ гэдгийг нь зааж өгч байгаа. Одоо хамгийн багадаа 2 метр кубээс дээш болон 1 метр гүнээс дээшгийг нь авч үзье. За. Optimization болохоор одоо онцгойлогдож гарч ирсэн гултын тэр гадаргуудыг нь илүү наривчлах зорилготойгоор optimize-ийг сонгож өгөх зорилготой байгаа. Энд дээр нь болохоор particle-аар нь биш, particle swarm-аар биш, cocos HC ч юм уу эсвэл өөр төрлийн аргаар ч юм уу сонгож өгөөд илүү наривчилж үзэх боломжтой байгаа. За. Factor of distribution calculation болохоор одоогоор констант байгаа. Probabilistic болох юм бол магадлалын анализ болж өгнө. Probabilistic сонгож өгөх юм бол FOS-ээс гадна probability of failure буюу хэдэн үеийн голлт нуулт үүсэх магадлалыг нь гаргаж өгдөг давтал байгаа. Үүнд болохоор материалын дундаж утга, тэгээд хамгийн бага утга болон хамгийн их утга, тэгээд дундаж хазайлтыг нь сонгож өгөх болон ямар төрлийн тархаалтаа тархах вэ гэдгийг нь одоо сонгож өгөх шаардлагатай болно. Ер нь бол лаборатори их дататай байж ер нь нарыг сонгох шаардлагатай гарч байгаа. Sensitivity analysis нь болохоор голлт нуулт үүсэж байгаа тохиолдолд яг ямар төрлийн параметр нь голлт нуултанд хамгийн их нөлөөлж байна вэ гэдгийг нь сонгож өгөх боломжтой байгаа. Одоо константын сонгоё. За энэ enable under relaxation гэдэг функц нь болохоор одоо FOS гасан тохиолдолд эхний FOS 1.1 гасан байж идэл дараагийн FOS 1.5 гараад бүр ингээд дараагийнх нь бүр 5 гараад байх боломжтой. Үүнийг нь засахын тулд одоо numerical calculation-ыг нь одоо тоон тийм тооцооллыг нь хоорондын FOS галтыг тэр бүр хэд тийм хазаалтай болохгүй тулд одоо энэ хазаалтыг нь одоо засч өгөх зорилготой энэ аргыг сонгож өгч байгаа. За энэ ингээд болчлоо. Хэрвээ шаардлагатай тохиолдолд лем биш finite element method дараагийг сонгох шаардлагатай тохиолдолд эндээс нь шууд ингээд нэмээд өгөх боломжтой байгаа. За. Зүсэлтэд дуудаж оруулж ирээ. Import. Босоо зүсэлтнийг open гэдэг. Эндээс одоо import materials from layer names гэдгийг сонгож өгөх шаардлагатай. Тэгээд translate horizontal зэрэг сонгож өгөх шаардлагатай. Яагаад вэ гэх юм бол flip forward болохоор 3D-гээр босоо байгаа юмыг энэ 2D нөхцөл зүсэлтэйгээр анализ хийх тулд одоо хэвтэйг нь тэг болгож одоо нааж өгөх шаардлагатай. За ингээд саяны хийсэн зүсэлт манаад ирлээ. Одоо үүн дээр юу гэж болох вэ гэхээр одоо тэлхүүдийг нас зааж өгч болно. Тэлхүүдээ болохоор минимум тэг x axis нь болохоор 500 гэдэг өгчээ. X axis, y axis нь болохоор 1500 гэдэг өгчээ. Тэгээ фонтын сайзыг нь 72 гэдэг үгүй. Эхлэгцэг нь тэг дээрээс байсан тул ийм ялгаа гарлаа. Энийг нь зөөх боломжтой. Modify object гэж хагаад зүсэлтээ сонгож аваад move чад тэг цэгтээ сонгож өгөх боломжтой.
За. Distance. Хэсгийг өгсөн байна. За эндээс одоо project руугаа оллоо. Одоо хэдүүлээ яг баруун талаас зүүн гар тийшээ гулс нуулт үзэж байгаа тул slip surface руу орж жагаад right to left direction of movement-ийг нь right to left-ийг нь сонгож өгөх шаардлагатай. Одоо define руу ороод материалын шин чанаруудыг өгье. Түүнээс нь ч магмын гаралтай одоо ан цав ихтэй уурхай байгаа тул хэдүүлээ материалын мэдээллийг нь Hope Brown-ы аргаар тооцоолъё. Үүнд жишээ болгож авсан датагаа оруулаад 27 нэг тэнцлийн шалтгаан бат бэх 120 мегапаскал. Эдгээр үзүүлэлтүүд нь болохоор GSI буюу энэ болохоор Geological Strength Index буюу геологийн бат бүхийн индексийг хэлж өгч байгаа. Геологчийн одоо үзлэгээс хамааруулаад геологийнх нь инженерээс шалтгаалаад энэ өөрчлөгдөх байгаа. Одоо ан цав ихтэй байх тусмаа ер нь бол багасаа явна. GSI 60 гэдэг өгчээ. Одоо дундчтай. Disturbance factor гэдэг нь болохоор одоо ил уурхайн хувьд болохоор хэсэлхээ хэр хийгдсэн одоо геометрийн хувьд хэр зөв тэслэгдсэн бэ тэ тэрийг нь оруулж өгөх байгаа. 0 гэх юм бол маш сайн тэслэгдээ зөв хэлбэд үүстэй. Одоо нэгтэй гэх юм бол одоо муу тэслэгээтэй. Тэгээ ямар нэг ухалт ажилттайгаа юмд экскаватор нь яг геометрийн зөв хэлбэд үүсээ гаргаж чадаагүй тохиолдолд нэг нь авна. Тэг гэдэг нөхцөл нь ер нь ховор байдаг. Нэг ч гэсэн маш ер нь бол ховор байх боломжтой. Тийм болохоор дундчийг нь 0.7 гэдэг өгчээ. За max confining stress sigma 3 гэсэн байгаа. Одоо энэ яагаад энийг нь бас оолж өгөх шаардлагатай вэ гэхээр байгальд байгаа хүчлүүд нь болохоор sigma 1, sigma 2, sigma 3 буюу sigma 1 нь нормал хүчтэл одоо vertical буюу дээш нь дарж байгаа хүчтэл байгаа. Sigma 2, 3 нь болохоор одоо хоёр хажуу талаас нь шахаж өгч байгаа тийм хүчтэлийн төлөвийг хэлж өгч байгаа. Одоо байгалийн нөхцөлд болохоор sigma 1 нь хамгийн их байна. Sigma 2, 3 нь болохоор ерөнхийдөө хажуу талаас нь ч юм уу тэр horizontal бус бүх чиглэлээс ингэж базаж байлж өгч байгаа хүчтэл болохоор одоо нормал хүчтэрлээс анхдагч хүчлээсээ бага хүнсэлттэй. Тэгээд sigma 3 хүчлэлийг ихсэх тусам нормал хүчтэл буюу sigma 1-ээ их өгж байж одоо тухайн чулуулыг эвдэрнэ гэсэн үг болж тааж байгаа. За энийг 60,000 килопаскал гээд ингээ өгчээ. Дуустахад одоо disturbance factor-ийг 0.7 гэж өгч чадж байгаа. Нийл уурхайн хувьд нүдэнд үзэгдэж байгаа үедээ одоо тухайн мөрөгцгийн үзлэг хийгээд олж авах боломжтой үзүүлэлт байгаа. Дээшнээс ч юм уу. Эсвэргээр 70 тухай ч юм ашиглаж байгаа тохиолдолд нь энэ эдгээр параметруудыг ашиглаж болно. A2 гэдэг параметр нь болохоор ер нь бол констант байгаа.
За децитийг нь оруулж өгье. Мөн адил Hope Brown 25.5 8000 килопаскал. Мөн эдгээр параметрууд ми гэдэг параметр болохоор ер нь бол чулуулаг хэтлэг болгонд бас цаанасаа оногддог. Одоо бас констант тоо гэж хийж болно. Гэхдээ өгшөл, хувирал гэх мэт одоо нөхцлүүдээс өөрчлөгдөж болно. FD фактор 0.7 талаар нь хүчээ 40,000 килопаскал. За энэ crown F broken zone буюу манай хагарлын бүс байгаа. Үүнд болохоор Hope Brown тохиромжгүй, Morcellon билүү тохиромжтой байгаа. Яагаад вэ гэхээр одоо gauge материалтай буюу одоо ботомтгай тийм овоолох ч юм уу эсвэл хүстэй илүү дөхөмж болж байгаа учраас Morcellon бий сонгож өгч байгаа. Энэчин 22 килонewton. Cohesion буюу бяцалталт. Тэгээ effective friction angle буюу дотоод үрэлтийн үнцэг. Тийг нь 22 гээд өгч. Basement буюу одоо уул чулуулгын болохоор базальт гэж төсөөлөд базальттай адилхан одоо дөхөмж параметруудыг өгье. 27 160,000 килопаскал. Ми параметр нь болохоор 17. GSI багцыг өндөртөө 65 гээд disturbance factor 0.7-т өгч. Sigma 3 нь 80,000. За параметруудаа өгчлөө гэдэг хаа. Одоо дараагийн оруулах параметр нь болохоор pore water pressure буюу энийг row coefficient projectings дотор сонгож өгсөн байгаа. Дуул чулуулагт нь болохоор ус ер нь бол ус баг агуулсан гэж үзээд 0.5. Хагал болохоор ус их хэмжээгээр агуулсан байх магадaltaй гээд 0.3 өгчээ. 0.1 10 өмстэй 10 өмстэй. Мөн энэ коэффициентийг нь болохоор улирлаас шалтгаалаад бас x гэж багасгаж болно. Боорны улиралд одоо 100 байх юм бол 0.2-тай болгодог ч юм уу. За дараагийн define оруулж өгөх параметр нь юу гэхээр seismic load байгаа. Seismic чичгээлэл. Seismic чичгээлэл болохоор ямар нэгэн тийм тэсэлгээний чичгээллийг хэмжих багажгүй байгаа тохиолдолд тухайн уурхайн газар нутгийн мэдээллээс харж агаад хамгийн сүүлийн 100 жил, 250 жил, 500 жил хэр хэмжээний газар хөдлөлт болсон түүний магнитудаас шалтгаалаад PGA буюу peak ground acceleration-ыг тооцоолоод одоо энэ утгыг өгж болно. Horizontal нь 0.2-тэй гэж өгөх юм бол 0.2-ыг үлдчих нь G буюу татах хүчээр өгж болно. Татах хүчээр өгж байгаа гэсэн үг болж байгаа. Тэр нь ойролцоогоор 100 секундэд 160 см ойролцоо газар хөдлөлнө гэсэн ойлголттой байгаа. За horizontal-ийнх нь 50% vertical гээд seismic чичгээлэл өгчээ. За ингээд одоогоор бүх боломжтой параметруудыг өглөө. Ramp дээр болохоор surcharge буюу тархмал хүчтэй зурж өгч болно. Шууд зурчээ. Surcharge loads гээд draw surcharge loads. За 50 тонны даацтай дамп
track байлаа гэж бодох юм бол 55 км ингээд үзье. Граф. За ингээд болчихлоо. Рамтай дахин хүчлээ заадаг өглөө. Технээс нь шалгачээ. Рүү коэффициент. Spline right to left багнаас 100. Optimization сонгогдсон. Автоматик сэж болохоор drive slip surface ямар нэгэн лимитийн 100 дахь шаардлага байхгүй. Баялаатглаа бодуулъя. Энэ F-voice нь фонт нэгтгэж жижигхэн байгаа тохиолдолд ер нь фонтнууд хэдхий жижигхэн харагдахгүй жижигхэн байгаа тохиолдолд Vib дотор preference гэдэг байгаа. Үүнээс ямар төрлийн фонтоо хэдэн point болохоо ер нь бол хийж өгч болно. За энэ factor of safety-ха point-ыг нь text-ийг 72 point болгоод томруулчаа. Автоматик search байгаа тул заавал circular байх шаардлага байхгүй. Non-circular төлөв хагалт гарч ирж байна. Нуулгуулс нуулт гарч ирж байна. Мөн энэ хаана гарч ирж байна вэ гэхээр яг хагаллынхаа damage zone дээр гарч ирж байна. Хэдэн улс нуултын trial явсныг Shoval Science гэж тааж болно. Slip surface дундаас critical slip surface гэж байгаа. Зөвхөн critical 1.3-аас доош улс нуултайгаа slip surface-уудыг хааж болно. За энэ автоматик search-ийн хариу ингэж гарч ирж байна. Өөрөөр улс нуултынхаа slip surface-ээс солиод end exit болгоод үзье. Optimization-ыг түрүүн таагаад. За энийг нь болохоор автоматик search-ээс арай өөр юу вэ гэхээр end exit-ийн drive дотор slip surface end exit гэдгийг нь зааж шалгатай. Right side, left side гэд зоод өгчээ. Тэгээд start. Ингээд түвэн хасламжлаа ингээд ямар төрлийн slip surface сонгохоос шалтгаалаад F-voice өөр гарнаа.
Түүнээс лем маргачлал slice буюу одоо блоктод хувааж үздэг гэж хэлсэн. Одоо түүний дагуу аль блокт нь ямар төрлийн хүчтэй үүсэж байна гэдгийг энэ дотоос харж болно. За тэгэхээр одоо арай өөр төрлийн бас аргаар нь бодуулж үзүүллээ. End-to-end text биш, одоо grid and radius аргаас бодуулж үзүүллээ. Graph, sleeve surface, grid. За энэ XY-г нь хэсгэж шаардлагатай байгаа. Энэ ямар төрлийн арга вэ гэхээр тухайн гридийн огтлцож байгаа цэг болгон дээр бусад нуллынхаа эхлэх цэг буюу радиусаа эхлэх цэгийг нь авч байгаа. Тэгэхээр огтлцож байгаа энэ цэг болгон дээр бусад нуллаа бодож үзэх тул энэ тоо их бах тусмаа илүү чанартай үр дүн гарч ирнэ. Мөн радиусын хэмжээг нь зурж өгөх шаардлагатай байгаа. Ууз усан тохиолдолд ингэж сүртэй хийж өгч болно. За дахин бодуулъя. За gradient radius аргачлалын хувьд болохоор FOS хамгийн бага FOS буюу тогтворчлтын ихтгэлцүүр нь 1.5-тай хагалт эсэнстэй гарч ирж байна. Ийхүү аргачлалуудаа солиод бодуулж үзүүлээд хамгийн хоорондоо тохирж байгаа FOS-ээ сонгож авна. Аргаа сольж үзэж болно. Sleeve surface-ээ сольж үзэж болно. Дата piezometric дататай болох юм бол piezometric surface-ээ сонгож өгөхгүйд цааш бодуулаад явах боломжтой.